За юуны өмнө бол Монголын одоо голлох нүүрсээ гаргадаг шивээ хөрөн гашин сухатын бомбт төр Монголын талаас нүүрсээ хөрөх гэж мөлийг зардал гаргадаг. За цаашаа бол харин одоо яаж дамжуулах вэ гэдэг асуудал туслаа. Тэгэхээр энэ хоёр бомбт руу бол зөвхөн бомбтын одоо шин чанартай нарийн төмөр замыг оруулж ирэх асуудлыг шийдвэрлэе гэдэг үүргийг бол одоо зам тэврийн яамд өгч байна. За тэгэхээр энэ бол үндсэндээ шивээ хөрөн одоо энэ нүүрс гаргадаг нарийн сухатын гашин сухатын бомбт тариул цаанаас нарийн төмөр зам руу орж ирнэ гэсэн үг. Тэгэхээр Монголын нүүрс ингэдэг нарийн төмөр замаар цаашаа хятадын зах зээл рүү орох юм бол одоо өөрийнх нь нүртэг нэлээд хэмжээгээр буурна гэж ингэж тооцож байгаа. За хоёр дахь анхаарах хэмжээ нь бол одоо хувийн компани зам бол гадагшаа тавигдсан байгаа. Таван толгой гашин сухатын чиглэлд говийн зам компани одоо автозам барьж ашиглаж байгаа. За мөн одоо бомбтын дэд үтцийг сайжруулахлаар МСС Энерги ресурс компани барьсан нэлен томоохон байгууламжид энэ байгууламжийг ерөөсөө улс худалдаж авъя. Тэр худалдаж аваад одоо тодорхой хэмжээний боломжийн үнээр одоо бусад компаниуд ашиглуулъя гэдэг ийм зүйлийг бол шийдвэрлээ. Тэгэхээр энэ өнөөдрийн гаргаж байгаа хоёр дахь арга хэмжээг бол одоо тухайн компаниудын саналыг сонссны үндсэн дээр бараг тэдний одоо өөрсдийнх нь хүсэлтээр тулгуурлаж хийж байгаа ийм шийдвэр гэдгийг хэлэх хэрэгтэй. Ягаад гэвэл тэр одоо бүхнийг авдаг биш. А ер нь бол хувийнхаа бизнесийг дэмжих үүднээс, экспортыг нэмэгдүүлэх үүднээс, за экспортыг нэмэгдүүлснээр одоо мэдээж хэрэг валютын аншийг тогтворжуулах, бусад үнийг тогтворжуулах, хувийн компанийг дэмжих гэх олон зүйл байгаа. Энэ бүхний хийх үүднээс бол энэ одоо автозамыг бол ус авъя гэж ийм шийдвэр гаргаж байна. Тэгэхээр биднийд бас нэг тохирсон зүйл уг нь байсан юм. Тэрний үгжэн гэхээр ингээд том ажил явууч байгаа. Хуримтлагдсан олон ажлууд байж болно. Гэхдээ шинжлэх ухааны үндэслэлтэй тохирчхороо гадагш нь гарч ирэх гэдэг юм асуудал байна. Тэгэхээр тавьсан саналыг ийм тийм гэдээ яриад байх чинь бас ажлын хасаа тавлаад байгаа юм л та. Ер нь утгахгүй эрэг 7 хоногоос одоо уулзалт ярилцлага явуулна гэж ойлгож байгаа. Одоо ч гэсэн саналаас ойлцол байж байгаа шүү.